Миний талаар энэ дөнгөж сая гарсан 6 сарын 9 гарсан Selena Gomez-ийн Oreo. Selena Gomez гэдэг дуучин, тэгээд тэр эгч ингээд Oreo-тай хамтарч хийсэн ийм Oreo байгаа. Тэгээд энэ миний хувцастай яг ингээд өнгө нь хардаа яг ингээд таарж байгаа. Метр энэ Oreo гэдэг. Аха, normal. Аха, энэ жирийн Oreo. Тэгээд ийм Hollywood, California. Цэнхэр ийм улаан хүрэн. Тэгээд энэ жирийн Oreo-гоо туршиж үзээд тэгээд дараа нь хамгийн сүүлд нь энэ хардаа ийм гоё Oreo-гоо идэж үзье. Би энэ Oreo-г идэхэд аймар догдолж байна, аймар догдолж байна. Яагаад гэвэл би TikTok дээр ингээд хүмүүс идэхийг харсан, туршиж үзэхийг харсан. Тэгээд аймар гоё гэж хэлсэн. Тэгэхээр аймар догдолж байна. Юу. Энэ дотор байж та хэдэн ширхэг байгаа юм бол? But it's impossible to count. Аймар олон Oreo биш. Энэ жирийн Oreo биш. Дотор нь цагаан юм байдаг шүү дээ. Тэр нь илүү их double stuff. Энэ Бид та ногоон Oreo байдаг шүү дээ. Аха. Энэ цагаан нь илүү их. Одоо туршиж үзье. Гэхдээ тэгэхээс өмнө Oreo-г ингээд хүмүүс сүүнд өрж идэн шүү дээ. Тэгэхээр сүүтэй хамт туршиж үзнэ. Dippity dip. Cheers. Энэ Oreo бүр аймар гоё. Ялангуяа сүүнд өрчихөөр нь сүүн аймар онцоо бүлээн. Тэгэхээр илүү зөөлөө, тэгээд угаасаа Oreo туршиж үзсэн бол аймар гоё амттай шүү дээ. No. Аймар гоё амттай. Та нар Oreo авах юм бол сүүнд өрж идээрэй. Яагаад гэвэл сүүнд өрж идэхээр бүр илүү хоёр дахиад илүү гоё, аймар гоё. Тэгээд дараа нь Oreo-той сүүгээ уугаад Nom nom. Хоёр дахь туршиж үзлээ. Би бүгдийг нь дүрж идэ. Сүүнд өрчихөөр бичээн зөөлрөөд тэгэхээр энэ кекс идэж байгаа юм шиг. Би бол жирийн Oreo-ноос өөр Oreo-г нэг туршиж үзээгүй. Хараа, энэ цагаан байна. Энэ талд. Доторх цагаан юм нь ийм бор байдаг штэ, энэ шоколадтай төрөл нь тэрийг нь туршиж үзсэн. Тэрнээс өөр өөр төрлийг туршиж үзээгүй би. Аа, тийм. Oreo бас ийм алтан жигмэг гаргачихсан, тэрийг туршиж үзсэн. Алтан энэ Oreo-гийн амт нь бараг яг адилхан байсан. За, одоо бүгдээрээ хүлээсэн энэ жигмэгийг туршиж үзнэ. King size. King size. King. Selena Gomez чинь дуучин хүн шүү дээ. Тэгэхээр энэ ардаа ийм чихэвч тавьсан. Тэгээ энэ дотор нь Selena Gomez-ийн гарын үсэгтэй Oreo байгаа. Тэр нь болохоор бүр ийм олох ёстой. Энэ ардаа "Find the signature cookie" гэж ш. Тэр гарын үсэгтэй жигмийг ол гэж юм. Тэгэхээр бүгдээрээ энэ дотор байх нь харъя. Энэ Oreo-ны төрөл нь cinnamon шан цай. Тэгэхээр тэр cinnamon аймар дуртай бол авч үзвэл гоё юм байна. Тэр одоо онгойлгоцгаая. За. Хопи хопи хай. Энийг хар даа. Бас аймар олон байна. Өмнө нь бүр яг ийм нөгөө cinnamon байдаг штэ. Яг тэр cinnamon байна. Ийм үнэр нь яг cinnamon шиг үнэртэж байна. Чи үнэрттэй мадраа. Үнэрттэй. Яг cinnamon шиг үнэртэж байгаа. Энэ доторх нь ийм цагаан. Гэхдээ дээрээс нь нардаа ийм Wait, is that the sign? Is that the sign? Үгүй. Гэхдээ энийг харж байна уу? Нардаа энэ ийм бор нь энэ cinnamon юм шиг байна те. Тэгээ дээд тал нь ийм цагаан. Метр бид хоёр энэ гарын үсэгтэй ийм жигмэгийг нь олоход үзье. Байхгүй байвал. The rest of them is биш байна, broken. 1 тэрбум минутын дараа. Энэ мөн байна уу? Биш биш байна, биш байна, биш байна. Bro, I'm trying to get some. Биш байна, биш байна. Биш байна, биш байна, биш байна. Метр бид хоёр тэр signature гарын үсгийн жигмэг нь олсонгүй шаардаа бүгдээрээ ийм чихэвчтэй эсвэл Selena Gomez гэсэн эсвэл өөр юмтай, өөр зурагтай. Гэхдээ ийм Энэ fake юм биш. Тэгвэл fake. Үгүй. Real нь аваагүй юм биш. Энэ ийм Real. Тэгээ энэ юу гэсэн? Энэ ийм нөт байна. Тэгээд энэ Selenators гэсэн байна. Дуучингуу тэгээ бас үзэн бишрэгчүүд нь бас нэртэй байдаг шүү дээ. Тэгээд тэр бишрэгчүүд нь ийм Selenators гэсэн ийм нэртэй юм шиг байна. Oh. Cinnamon. За, туршиж үзье. I got the Тэгэхээр зүгээр дангаар тэгээ дараа нь сүүтэйгээ тавьж идье. Биш та. Чараа. Ингээд эргүүлээд авах юм бол ийм харагддаг. Энэ тэр бор юм cinnamon. Та болж байна уу Медра? Жирийн дээр үү эсвэл энэ Selena Gomez-ийн жирэмгэн дээр үү? Хоёроо. Надад бол Selena Gomez. Obviously. Чи cinnamon дуртай бол энийг сонгоно. Яагаад гэвэл энэ аймар гоё амттай. Гэхдээ бүр би cinnamon нэг иддэггүй. Гэхдээ энэ cinnamon би дуртай. Гэхдээ энэ бас аймар гоё юм байна. Каналаас Энийг сонголоо. Яагаад гэвэл аймар өвөрмөц амттай, аймар гоё амттай. Тэгээ би cinnamon дуртай, би дандаа иддэггүй. I knew it. Гэхдээ зүгээр cinnamon юмыг ингээд I read your mind. Амсах юм бол аймар гоё амттай. Энэ limited edition юу гэсэн үг вэ гэхээр дандаа ингээд зарж байхгүй. Тэгэхээр зархаа болохоос нь өмнө авч идээрэй, энэ аймар гоё амттай юм байна. What Хоёр дахь жирэмгээ сүүтэй ойлно. Би энэ зүрхтэйг авлаа. Bro, Oh just no. eat it. Just eat it. No, just eat it, bro. Сүүн тоож идэ. Do it. Cheers. Do it, cheers. Cheers. Энэ хайлахгүй шүү дээ. Минийх бол хайж яагаад гэвэл би аймар удаан дүрсэн ингээд дүрээд аваад тэгсэн, одоо минийх бараг ингээд бараг хайлах гээд байсан. Миний хайл идэ хайлцсан. Яагаад гэвэл би адилхан тэгсэн. Өтрөнтэй адилхан. Coca Fanta kan. Одоо печеньтэй идэнэ. Дан печень үү? Аха. За, туршиж үзээрэй мэд. Чи энэ жирийн Oreo-г 10-аас хэдэн оноо өгч байна? 10-аас 10. Энэ Selena Gomez-ийн ийм Oreo-г 10-аас 10. Хоёулаа 10-аас 10. Би энэ 10-аас 10. Энэ 10 78. Яагаад гэвэл энэ аймар гоё амттай, бүр аймар гоё амттай. Ийм Wait, actually шантай биш, шанцай гэдэг лээ. Шант. Нээрээ надад болохоор 10-аас 9. Тэгвэл чамд энэ илүү дээр юм биш. Тэгвэл хоёулаа биш юм байна. Яагаад 9 юм? Яагаад 9 ингэж signed нь байхгүй? Аа, тэр гарын хэсэг нь байхгүй юу? Гэхдээ зүгээр амтыг нь бодвол ямар 10 вэ? Амтыг нь бодвол 10. Аха. Сүүгээ ингээд дангаар нь угаад яагаад гэвэл тэр жигнэмгийнхний юм уу үүрэм ингээд унтсан болохоор сүү аймар хайлцтай. Энэ Oreo бүр аймар гоё байлаа. Та нар бүр заавал авч туршиж үзээрэй. Яагаад гэвэл аймар гоё амттай. Заавал авч туршиж Bro. үзэх хэрэггүй шүү дээ. Яагаад гэвэл мөнгө. Let me do it, bro. За, та нар ийм жигнэмэгтэй таарах юм бол заавал аваарай. Яагаад гэвэл аймар гоё амттай юм байна. Ялангуяа энэ шанцай туршиж үзээгүй байвал аваарай. Яагаад гэвэл шанцай аймар гоё амттай. Миний бодлоор аймар гоё амттай. Тэгээд I'm never gonna say заавал авч үзээрэй. Яагаад гэвэл авч үзэх хэрэггүй шүү дээ. Oreo-ны бичлэгийг үзсэнд баярлалаа. Баяртай!.